Хитэй аймгийнхаа гэхэд л одоо 800-аад одоо энэ боловсруулын байгууллагын тав уулзсагт энэ хуулийн асуудал дээр бас нилээдгүй одоо хүлээлт байна гэсэн ийм зүйлүүдийг бас ярьж байгаа. За ер нь бол яг боловсруулын яам энэ боловсруулын өнхий газартай болсноос энэ боловсруулын салбар дээр бас алдаа байсан юмнуудыг нилээн сайн зассан юм л. Орон нутгийн төчөө уулзсагт багшийн цалин хамгийн одоо багадаал сая 50,000 болсон байна гэж ингэж ярьж байна. За Улаанбаатар хотод зэцэрлэгийн суглаа гэж нэг хүн харахад актер юм болдгоо гэсэн тэр байхгүй болсон байна. За багш нар дээр бол тэр багшийн хөгжлийн зардал тэр нэг хэрэглэгдэхүүний зардал гэж олгодог болсон байна. Энэ бол одоо бас яг тэнд ажиллаж байгаа багш нарт бол бас нэлээн одоо тийм хурсан ийм зүйл байна гэж ингэж үзэж байна. За энэ боловсруулын салбарынхантай уулзаад ингэ явж байгаа үед бас олон зүйлүүдийг хэлж байна. Нэгдүгээрт бид нэр одоо энэ боловсруулын хуулийн дээр энэ боловсруулын салбар тогтолцоо за багш нарын асуудал гэдээ энэ олон зүйлүүдийг бол одоо тусгаад ингэ явж байна. А энэ дээр нэг зүйлийг бүр нэг тодорхой оруулаад бүр нэг үүргэжүүлээд өгөөч. Энэ юу гэхээр эцэг их гэр бүлийн үүрэг гэдэг зүйл яг энэ боловсруулын юм дээр яг юу байх юм бэ? Өнөөдөр хүүхдээ цэцэрлэгт оруулж जैन, сургуульд оруулж जैन, тэр хүүхдийн хичээл сурлагыг хариуцж जैन, хүмүүжлийг хариуцж जैन, одоо бүр хоол ундных нь юмыг хүртэл ингээ хариуцдаг болоод байна. Тэгэхээр энэ эцэг их багш сурагч гэсэн энэ гурвалсан холбоо хөгжүүлэх тал дээр ер нь ямар ч хуулийн дээр тийм олегтой заалтууд байхгүй байна. Энийг нэг бүр нэг үүргэжүүлээд өгөөч ээ гэсэн зүйлийг бол одоо олон багш нар одоо бас хэлж байгаа юм аа. За дараагийн нэг асуудал бол энэ салбарын нэр хүндийн асуудал. Үнэхээр олон ойлгомжгүй энэ дүрм журмууд чинь эцэг эхчүүдтэй багш нарыг шууд нүүр тулгаад байна. Жишээ нь одоо тэгээд энэ анги засварын мөнгө авах юм уу авахгүй юм уу? Авахгүй бол ангийн засч өгөх юм уу? Төсөв дээр нь тийм байдгүй юм биш үү? Би 12 жил эцэг эхийн хуралд хүүхдийнхээ хуралд суусан. Үндсэндээ анги засварын мөнгө авмаар байна гэдэг багш нь хулмалцаал зайлвал авахгүй орхицохоор багш анги нь гэж нэг навсайсан юм. Би аймгийн дарга суужсэн тэгээ би аргаа авахтаа гараа авчдаг гэсэн шүү дээ. Та нар ямар шийд гаргана уу би тэгээд дагаа явнаа л гэж. Тэгээ эн чинээс шахуулаад байгаа даа. Тэгэхээр багш нар ийм метийн жижиг юм шиг хэрнээ ийм асуудлаа нэг мөр одоо шийдэд өгөөч гэдэг ийм зүйлийг яриад. За дараа нь энэ хоол ундны асуудал. Яг сургалтынхаа ажлыг хиймээр байдаг энэ хоолны асуудал руу ордог. Хоолоо хий талбай байхгүй, яг стандартын талбай байхгүй шүү. Хоолоо хий багш тоогооч байхгүй. Яг одоо мэрэгжлийн тоогооч бас ховор. Тэр 500 мянгаар ажилтдаг тоогооч ховор болцсон. Тэгсэн хэрнээ хоол өгнө гэдэг байгаа. Энийгээ одоо яах юм бэ гэдэг. Тэгээ энэ боловсруулын дараагийн энэ жилүүдийн энэ төлөвлөгөн дээр ер нь энэ хуулийн үзэл баримтлал дээр энэ боловсруулын салбар эхлээд энэ багш нарынхаа цалингийн асуудлыг 100% бүр хангалттай шийдэж өгөөд дараа нь тэр үйлчлэгээний ажилчид гэж байгаа тэр хүмүүсийн асуудлыг шийдээд дараа нь магадгүй 3 биш 2 биш 1 ээлжтэй болох том зорилго тавиад дараа нь 1 ээлжтэй болцоод энэ хоол ундны асуудал руу ормоор юм шүү. Баахан том том зорилт тавьчаад байгаа төсвөө бүгд тийш нь ингээд хараач хаяад аль нь ч амжилттай болсон юм байхгүй. Багшийн цалин амьдрал өнөөдөр сая 50,000 төрийн албанд нэлээд өндөр цалинтай орж байгаач амьдрал төрөхгүй байгаа нь үнэн шүү. Ийм маягаар ер нь одоо дараагийн юмаа төлөвлөж гинүү. Одоо ингээд бүх салбар руу энэ бүх юм руугаал зэрэг зэрэг ороод ингээд шийдэн шийдэн явна гэсэн ийм одоо зүйл байна уу гэдгийг бас би нэг тодруулж асууя гэж бодож байна. За, төрөлт гүшүүний асуултанд ажлын хэсгийн халаач гонгорын дандын юм харуулъя. За, эсвэл нөгөө затансан газар маажна гэдэг шиг асуугаасаа гэж бодож байсан. Асуулт асууж байна эдгээр гүшүүн. Боловсрол бол боловсролын салбарын бүх оролцогч талуудын одоо хамтын ажиллагааны үр дүн гардаг ийм одоо үнэхээр онцлогтой салбар. Эдгээр гүшүүний хэлж байгаа үнэн манай эцэг эхчүүдийн хамгийн том султал бол хүүхдийг боловсруулахад сургууль цэцэрлэг үүрэгтэй бид үүрэггүй юм шиг л одоо хандчихдаг. Тэгэхээр бид бол боловсруулын ерөнхий хуулийн 6 дугаар бүлэг 45 дугаар зүйлээс эхлээд эцэг гхийн үүргийг одоо маш тодорхой оруулж ирсэн байна. Ямар нэг байдлаар бид нүүргэжүүлэх ёстой шүү. Энэ боловсруулын салбарт оролцож байгаа оролцогчд болгон тэр дундаа хамгийн том оролцогчдын нэг сургуулийн өмнөх бол ерөнхий боловсруулын салбарт тэр дундаа эцэг эхчүүдийг үүргэжүүлье гэдэг энэ заалт бол энд орцсон яваа. Энэ дээр бол бас тодорхой хэмжээний эхний алхмууд бол хийгдсэн. Хүүхдийнхээ зардлыг хариуцах, сургууль цэцэрлэгтэй хамтарч ажиллах, сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаанд оролцох, санал тавих, шийдвүлэх гэд энэ эрх хэмжээнүүдийг нь бол бид нэ 6 дугаар бүлгээр бол үндсэндээ
тодорхойлж өгсөн байгаа. Та бас эндээс харж байна. За, цалинтай холбоотой асуудал дээр бол санал нэг байна. Үнэхээр болдог бол бид нар багш нарынхаа цалинг одоо 2-3 битийн хил нэмчмээр байна. Ингэжээ салбарын нэр хүнд өснө. Бид нар Финляндийн боловсролын салбарыг үргэлж ярьдаг. Финляндийн боловсролын салбар хамгийн шилдэг, хамгийн мундгууд нь багш нар болдог учраас л сайн байгаа юм. Өндөр цалинтай учраас, нийгмийн халамж сайтай учраас. Тэгээ бид нар бол одоо үе шаттайгаар эдийн засгийн боломж маань нэгдэх юм бол цалин урамшууллаа нэмж нийгмийн датхлын тэтгэр урамшуулалттай холбоотой асуудлуудыг нь шийдчихэж л энэ салбараа бүтэн хэмжээнд нь аврах юм бэнлээ, өргөх юм бэнлээ. За, хүүхдийн хоолыг бол эдгээр гүшүүнээ ер нь их судалмаар юм бэнлээ шүү. Хүүхдийн хоолыг бас хоошо тавьж болохгүй. Хүүхдийн хоолны хөтөлбөр хэрэгжиж эхэлснээс хойш хүүхдүүдийн ялангуяа гэр ороолын захын ороолуудын хүүхдүүдийн сургалтын чанарт огцон ахиц гарсан гэсэн судалгааны дүн гарсан байна. Эрүүл мэндийнх нь чанарт бас дэвшил гарсан байна. Тэгэхээр хэдүүлээ бол бас энэ дээр наата цанта хандах хэрэгтэй. Аль алиг нь лаваа явах хэрэгтэй байна лээ шүү л гэсэн одоо хариулт өгье. За, тодруулах уу? За, эдгэр бат гшүүн тодруулж асаая. За, тэр хүүхдийн хоолыг бол эсэргүүцэж байгаа юм биш. А тэр хоолыг хийх нөхцөлийг л хурдан бүрдүүлж өгмөр байна аа. Хоол хий гэдэг хийх гэдэг мэрэгжлийн ялт нь ирээд наа ийм байранд хоол хийж болохгүй гэхээр тэр захирал яах ёстой вэ? Ийм асуудлууд л гараад байгаа юм. Тэрнээс за хоёрдугаар нь боловсон хүчний асуудал дээр томилох шилжилтийн асуудал яригдж байна. Ер нь бол энэ дээр ер нь сургуулийн захирлын асуудлыг ер нь ямархуу байдлаар бэлтгэдэг юм бэ? Сайн багш байх нэг өөр, сайн захирал байх хоёр шал өөр. Сайн захирлыг бид нэр бэлтжиж магадгүй энэ боловсролын яамнаас явуулж байгаа энэ бодлого шийдвэр тэр сургууль дээр хэрэгждэг юм билээ. Энэ нэг. Хоёрт өнөөдөр бид нэр оюутны тэтгэлэг явуулж яах гэж байгаа. Ер нь багш нарын захиад байгаа юм бидний цалинг амьдралд хангалттай хүргээл өгчүүл болоо. Тэгэл бид нэр өөр юм одоо хүсэж юм алгаа гэсэн ийм л зүйл яриад байгаа шүү дээ ер нь бол. Харуулъя. За. За, их хамгийн сайтарулж. Тодорхойлоод харуулъя. За, эдрэт гүшүүнэ энэ нөгөө өдийн хоолны асуудал чинь нөгөө хоол үйлдвэрлэлийн тухай хуулиар зохицуулагддаг ийм зохицуулттай хууль. Тэгэд хоол үйлдвэрлэлийн тухай хууль дээр сөрөгч хоол үйлдвэрлэлийн тухай хууль дээр ерөөсө төрийн өмчийн сургуулиуд дээр тэр төрийн өмчийн сургуулиуд нь өөрсдөө одоо энэ хоолныхаа асуудлыг галдгааныхаа асуудлуудыг шийдвэрлэнэ. Ховын өмчийн болон төрөөсийн галдгаа байхгүй гэдэг нэг ийм шийдэл гаргацсан учраас энэ дээр бас нэлээд хүндрэлүүд учирч байгаа. Тийм учраас цаашдаа бид нар ерөөхдөө энэ хоол үйлдвэрлэлийн тухай хууль дээр тодорхой цаг үеийн нөхцөл байдлаар уялдуулж бас тодорхой өөрчлөлт хийх юм хэрэгцээ шаардлага үүсэж байгаа. За, тэр багш нар болон төрийн үйлчлэгээний ажилтнуудын цалин хөлсний ялгаа энэ ангиллын асуудлуудыг ер нь засгийн газар дээр нэгдсэн маягаар ер нь одоо төрийн үйлчлэгээний албан хаагчдууд тухайн салбараасаа үйл шалтгаалаад цалингийн ангилал зэрэг дэвийн асуудлуудыг зөвцөлье гэдэг нэг ийм чиглэлүүдийг одоо хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдад тогмодын дорч хонд гэшүүн асуултаа асууя. За, асуултууд бас нэмж ажиллаж байна. За, энэ